Орон төргийн хэмцэгчтэй амны үйл зочны ярилцлага хийж байна. Энэ удаахын зочноор бид улсын хурлын дэд дарга цогийг урьж оролцуулж байна. Тэгэхээр улсын хурл дээр одоо үндсэн хуулийг өөрчлөх, сонгуулийн хуулийг өөрчлөх гэдэг томоохон хуулиудыг оруулад ирлээ л дээ. Тэгэхээр энэ үлдэж байгаа ганц сарын хугацаанд эдгээр хуулийг өөрчилж амжих уу? Үндсэн хууль нэмэлт өөрчлөлтийн тухай асуудал, сонгуулийн хууль нэмэлт оруулах тухай асуудал, мөн намын хууль нэмэлт оруулах тухай асуудал ингээд нэг сарын хугацаанд хэлцдэг юм болчоод байна л да. Тэгэхээр энэ амжих хэсгийн хэрэгжилтэй 2000-аад онд хийсэн тэр 7 нэмэлтийг одоо хүртэл бидний яаж байгаа учраас энийг уршигын үр дагавар нь маш сайн бодож нэгтлэлцэх нь зүйтэй гэж би одоо бодож байгаа. Энэ нийгэмч тийм одоо урамсгалтай багш байна л да. Ягаад гэвэл энэ хүмүүсүүдийн ярьж байгаа, ойлгож байгаа, бич байгаа үзэх юм бол үнэхээр одоо төрөөчийнхтэйгээ адил алдчих вий гэсэн бодол байх шиг байна гэж бодож байна. Би ер нь таныг ажлын хэсэгт орсон гишүүний хувьд ягаад одоо санал нийлэхгүйгээд гар хэсэг зураагүй юм бэ? Хоёр гишүүн санал нийлэхгүйгээд гар хэсэг зураагүй гэж байгаа. Таны хувьд ер нь яг ямар асуудал дээр тал өрчлөлтөд байгаа? За ер нь товчхон баз шилжих юм бол үндсэн хуулийн үзэл өрөмтлөө хувьд нийлэхгүй байгаа. За би 92-ны үндсэн хуулийг одоо баталцахад оролцож байсан хүнийг одоо мэдж байгаа. Тэр үндсэн хуулийн одоо гол юм бол үндсэндээ орон гоо эрэгч гэхэр юм шинжтэй байна. Ялангуяа эрх мэдэл хуваачих зарчмын хувьд бол асуудал их өөрөөр тавигдж байгаа. Тэгэхээр яг одоо 9 гишүүн орсон. Ажлын хэсэгт би 7-2 гишүүн зураагүй үлдсэн юм байгаа мөлий. Одоогийн одоо 92-ны гэдэг үндсэн хуулийн дагуу бид тухайн парламентийн засгалтай ерөнхийлөгчд бас ч муугүй эрх мэдэлтэй байсныг 2000-аад одоо сулсан. Хамгийн гол нь одоо намууд төрийн дээр заадаг гэх юм одоо айхтар заалтад орсон учраас бид олоог өнөөдөр хүртэл хөлөө зөвшөөрдөггүй. 1999 онд өргөн барьсан нэмэлтийг хүчингүү гэж одоо дүгнэлсэн. Цэцийн дүгэлт одоо төвчин төгөлдөр байгаа шүү дээ. Би тухайн буруу замаар бодоод тааж ирэх гэсэн үг л дээ, тийм ээ. За одоогийн юмний хамгийн чухал одоо 2-3 зүйл би хэлэх гэж бодож байна. Нэгдүгээр Монгол улсын эрхлэгчийг ард түмэн сонгохоо байна гэж. Хөрөл их бол одоо ялсан хэд намын дундаас нэг хүн гаргаад ингээд сонголтыг болох юм болох нь л дээ. За энэ дээр яг 76 дээр нэмээд ухаан орон нутгаас төлөл оролцуулж ингээд сонгоно гэж байгаа. Энийг би хүлээн зөвшөөрөхгүй байна. Улсын их хурл дээр маш хүчтэй дэм бүлгэлүүд бий болсон байна. Тэр нь орон даяар та хуваагдсан шинжтэй хөлтэй гартай болсон. Бүгний хатуухан хэлэх юм бол энэ төргийн шинжтэй болсон дэм бүлгэлүүдтэй болж л дээ. Энэ их ашигын төлөө явахаас явахдаа яхаж буцхгүй хэмжээнд очисон гэж би хэлгийг гэж бодож байна. Тэгэхээр ийм нөхцөл тухайн тийм ээ. А ард түмний хяналтаас гарсан ийм нөхцөл тухайн тэрний эрх шинжтэй явахгүй байгаа нөхцөлд тэр дундаас ерөнхийдөө сонгох гэдэг нь тийм их та бидний хүсгээр юм бишээ гэж ингэж бодмоор байна. Ерөнхийдөө болсон хүн ямар хүнийг сайд авах өөрөө дураараа мэтэл ингэж явах гэсэн нэг ийм ярьж байгаа. За энийхээ үйлчлэгтэй нөрөөс одоо 25 жилийн хугацаанд Бахан засгийн газар салчлаа. 10 төвчлөө тийм ээ. Тогтвортой ажилласангүй гэж ингэж ярьж байгаа. Тэр энэ худлаа буруу дүгнэлт хэлмээр байна. Засаглалын тогтвортой байдлыг хангах орчны бүрдүүлнэ гэж яриад байгаа юм шүү. Тий. Тэгэхээр энэ хамгийн түрүүнд тогтвортой байдал нийгэмд ямар юмс эхэлдэггүй бол үндсэн хуулийн өөрийн тогтвортой мөрдөж байж нийгэм төлөвшдөг хэвшдэг юм одоо хинч марахгүй үнэн зүйл байж байгаа. 25 жилийн хугацаанд бидний их томгчууллаа шүү. Үндсэн хуулиа. Тэр 7 нэмэлтийг өнөөдөр хүртэл хүмүүс одоо их зөө харж байгаа. Болохгүй нэг шаарж байгаа. Энээс эхлэх хэрэгтэй байсан байхгүй дээ. Таны ярьж байгаа зүйл би бол ерөнхий сайдын эрх мэдлийг нэмэхийг та бол дотоод дэмжихгүй байгаа юм байна гэж ойлголоо. А ерөнхийлөгчийн эрх мэдлийг бас харьцангуй буу болоод байгаа учраас энэ ч бас та дэмжихгүй байгаа юм тийм үү? Ер нь би товчоор хэлье. Өнөөдөр Монголд нэг нэг үйл хэм бол өрхийн тэргүүн хэрэгтэй байна зөвлөх юм бол. Их хурлаач болохгүй хүн хай гэдэг. Засгийн газар яаж болохгүй хүн хай гэдэг. Ийм одоо институт хэрэгтэй ба шүү дээ. Бид ерөнхийлөгчийн зөвлөлт тийм байлгаж чадаагүй. Тансаа яг одоо нэг зүгээр нэг тийм энэ тэн юм сонсгодог дуулгадаг өг зөөдөг юм шиг ийм болгочих хэмжээнд аваадсан шүү тий. Ингэхгүй байх нь л буцаага 7 нэмэлтийн хүчингүй болох гэж өвшөөрөх юм бол 92-ны үндсүүл өөрөө сэргээд нэг хэсэгт явах ерөөсөө муудах юм бол байхгүй. Тэгэхээр Монгол дахь засаглалын хямрал бол ерөнхийдөө үндсэн хуулийн зохицуултаас болоод байна гэж яриад байгаа шүү. Үндсэн хуулаа биелэгүүгээс болж байгаа ихэнх нь тийм шалтгааныг одоо үндсүүлээ шигч гавлаан цаа. Энийг би үнэхэрч ойлгохгүй зөвшөөрөхгүй. Өмнө хэлэхэд бэлэн байна. Ягаад гэвэл би 7 нэмэлтийг хийхэд их хурлын тамгын газрын дарга байсан хүн. Их олон юм ярьж болно. Тэгтээ дэлгэж явах цаг хугацаа бидэнд хэрэгтэй. Тэгэхээр хамгийн гол нь тэр өөртөө үндсүүл нурааж хайчихаас үүдэн засгийн хямрал бий боллоо гэдэг ингээд үндсүүлэлд халдаад бүр дорд болсон байна. Тэгэхээр ийм байдлыг автахгүй гэж би бодож байгаа.
Таныг их хурлын тамгын газрын дарга байх үед чинь үндсэн хуулийн дордуусан 7 өөрчлөлтийг хийчихсэн байх. Тэгэхдээ та яагаад тамгын газрын даргын хувьд энэ асуудал дээр өөрийнхөө байр суурийг илэрхийлж болоогүй юм бэ? За би тэр арай зөв өөрөө ойлгосон ч юм. Би бол тамгын газрын дарга байгаад хууль зүйн сайд болсон. Аа. Тэгээ огцсны дараа тэр одоо бүрэлдэхүүн үед хийсэн гэж хэлгээд. Аа. Тэгэж хэлж байна. А ер нь хийсэн шалтгааныг би сайн мэдэж байгаа. Аа. Ухаан их хурлаа суудгуу асууж авах нэрчи багуулгаа хийсэн жишээтэй. Аа. Мөн үгээр би олон юм ярьж байна. Өөрөөр хэлбэл эрх баригчид өөрсдөө тааруулж гэж. Тэр үед өөрсдөө тааруулж хийсэн өөрсдийнхөө одоо субъектив шалтгаанаас болд нураасан зүйлийг үүсгэсэн байдлыг үндсүүлж ирсэн юм болсон шүү дээ. Хамгийн гол нь ухаан их хурлын гишүүн сайдлах тэмүүлэлтэй. Одоо хүртэл юм явж байна шүү дээ. Ингээд хоёр их хэмжээ хоцгсон түүхтэй би ярьмаар байгаа бол. Одоо тэгэхээр орж ирсэн өөрчлөлтөөр бол Улсын хурлыг 99 гишүүнтэй болгоё, хүн амсчлөө гэж яриад байна. Бас 5 жилээр сонгодог бол яваа 4 жил бол арай амжихгүй байна гэж яриад байна. Энэ өөрчлөлтийг та юу гэж харж байна? Би бол хугацааны хувьд бас бодох хэрэгтэй гэж бодож байгаа. Хүний тооч бодож болно гэж бодож байна. Гэхдээ яг одоо өнөөдөр л биш ээ. Эдийн засаг даахгүй ямар одоо хэмжээний төсөв бид баталж байна. Орлоготой баталгаа муутай. Өөрийнхөө хуурсан, ард түмний хуурсан тийм болохгүй байна гэж санаа зовж бүгдээрээ ярьж байгаа гэж дахиад ухаан орондоо хүн нэм төр данхаалгах гэдэг үл ерөөсөө ард түм хүлээж авах гэж бодож байна да. Тэгэхээр одоо сонгуулийн хуулийг өөрчлөх дөрөв дэх хуулбарыг эвслэн бүлэн гишүүд өргөн барьчлаа л да. Тэгэхээр энэ олон дөрвөн хуулбарыг одоо нэгтгэж нэг хууль болгож гаргахад хэр зэрэг одоо цаг хугацааны хувьд өөр одоо юу гэдэг иргэцэн хувьд боломж байна? Би юу байх гэж бодож байна. Харин сонгуулийн хуулиа 1231-с өмнө одоо яралтай ингээд нэгтгэхэд бид хэлцэх юм дэг байгаа шүү дээ. Ярих нь зөв гэж бодож байна. Сонгуулийн хувьд явж байгаа тийм ээ. Тогтолцооны хувьд танай эвслийн бүлгийнхэн арай өөр байр суурьтай байх шиг байна л да. За би 38 гэдгийг бас арай өөрчлөё гэж яриад. Тэгээ 38 38 гэсэн тоо хэлсэн байна лээ. За би бол өргөн барих таралцаагүй. Бас дотор нь байгаа зарим нэг юмтай санал бас нийлэхгүй юм байгаа. Тухайлбал яг ямар асуудал байна жишээл. За би бол тэр тойргийн хувьд ярьж байгаа зүйлийг хоёр дахь удаад их хурлын одоо их хурлын сонгуульд ирэхдээ намууд төсөөс мөнгө авна энэ төрөлд би өнөндөө одоо цагийн жирөөсөө биш болгочгүй гэж бодож байгаа. Сонгуульд ирсэн гişнээнт нам гарах юм билээ. Тэр болгонд мөнгө өгөөд явах уу? Өх мөнгө нь хаа байна ч гэдэг юм уу тийм ээ. А мөнгө төсөөс авсан хэрнээ хахуул мохол хэврээвэл яах вэ гэдэг одоо хүм марахаар юм бий л дээ. Танай эвслийн зүгээс санал болгохдоо намууд хэрэв төсөөс мөнгө сахуучдаг болчих юм бол нөгөө томоохон компаниуд алгаархуудаас хараат байдал байха болчноо гэж яриад байгаа шүү дээ. Яг хоо ингэдэг бол сорон бол би. Ялангуяа Германы тэр энэ хүчтэй том эдийн засгтай энэ одоо улс төрийн соёл нэг өндөр түвшинд төрсөнтэй өөрөө зөвлөж ирсэн болохгүй яавч болохгүй гэж бодож байна. Монголын ард түмэнд энэ дөөс өхөн би нэг сайн мэддэг учраас ухаан тийм их одоо хэмжээний мөнгө зарж одоо тэгээд тэр нь хахуулж авилгалж зүйлд нь одоо мөнгө авсан хүнийхээ гарт орж ингэж олон жил явлаа шүү дээ. Энэ үр нь миний мэдхил одоо 2000-аас хойш гарсан гэж шүү дээ. Нилээд олон асуудал дээр та ер нь эвслийн бүлгээс арай тэрслүү өөр байр суурьтай байгаад байгаа анзаарагдаад байдаг байхгүй. Тэгэхээр үүнээсээ болоод та ер нь бас намаасаа хөөгдөх дээрээ тулсан болоо. Уу ер нь хөөгдсөн үү хөөгдөөгүй бид тэрийг ч бас одоо мэдэг байл та. Өөрөөр хэлбэл алтан үеийнсэн газрыг огцруулахад та бас коноп дарсан шүү дээ. Тэрнээсээ болоод намын дарагч нь бас таныг хөөн барьна гэсэн асуудал үүссэнтэй хөөгдсөн үү эсвэл намын батлагч нь танд одоо байна уу? Уу манай намын дүр хөөх залт байдгүй. Аа за. Тэ. Энэ уган дэвшилттэй. Аа. Ягаад ч юм хөөх одоо бодол тэмүүлэгдэх хүмүүс байдаг л байх л да бодох. За ер нь зүгээр би нэг юм хэлье. Улсын их хурлын гишүүн гэдэг бол ард түмний хүч төлөөлөгч. Нам гэсэн ард түмний төлөө илүү дуурч явах хэрэгтэй. Тэгэхээр их хурлын гишүүний одоо хараа цус тухай ярих болоод шүү дээ. Тийм үү? Би шүүгчийн тухай байдаг, прокурорын тухай байдаг, шүү одоо өмгүүлэгчийн тухай байдаг мөртлөө өнөөдөр ухаан үнэхээр байдал тийм байна. Улсын их хурлын гишүүний олон талаас нь ойрхлох юм одоо нөхцөл байдал бий болчихжээ. Мөнхтөө үлдсэн өөрөх байна. Нам гэдэг хойд улсуудын бас санал нийлэхгүй янз бүр өөрөх байна. Энэ тухайн өөрийн гэсэн бодолтой, өөрийн гэсэн мэдлэгтэй, чадвартай, амьдралын төрхтэй гэдэг харуулж явах хэрэгтэй шүү дээ. Тийм үү? За яг хөө тэр намтай санал зөрөх байдаг юм. Хөөнө гэсэн асуудал байхгүй. Дөрөвөнд явах юм ч удаа явах тэр байсан хөөчхөр юм нөхцөл байдал үүссэн байж мэдгэл дээ. Та чи одоо улсын хурлын дэд даргасан албан тушаалд энэ Монгол Ард Түмсгэлт нам буюу эвслийн бүлгээ төлөөлж одоо энэ албан тушаалд байгаад байгаа үстэй. Би тэгж ойлгоод байгаа шүү дээ. Яг надад санал болгосон субъект нь тэгээд одоо яг харахад намын санал гэж их хурл цул намын санал гэдэг тухай энд одоо нэг дэвшиж байгаа. Нэгэнд их хурл одоо болно гэж унгаач хаагүй.
сонгогдсон учраас одоо өөр статустай болдог байхгүй тийм ээ. Та улсын хурлын гишүүнийхээ хувьд одоо тойргоо сонгогдсон гишүүний хувьд нөгөө намын жагсаалт дээр гарч ирсэн гишүүдээс арай өөр зоригтой дуурайд байгаа нь магадгүй намын даргаын тойрон хүрээлэгч дундаас гарч ирээгүй сонгогч олны сандлаар гарч ирсэн учраас ингэж бардам нэрэд ах шиг байна тийм үү? А ер нь мэдээж хэрэг ухаан надад бол мэдээж артын сонгоогүй би гарахгүй шүү дээ. Нам яад дэвшүүлээч гэсэн гарахгүй. За өнгөрсөн сонгуулийн аваад үзье. Одоо хоо шодоргоос системс 76 хүн дэвшүүлсэн. Хэдэн төрөлт хичнээн хүн гаргасан? Монгол ард мэдж байгаа шүү дээ. Дөрвөл хүн гарсан. Уянга Батцагт за би одоо дэрвэртэв гэдэг. Бас нь одоо арал гарчлал байсан байх л та. Бас нэг өөр юм гэсэн байх уу юу гэж бодмоор. Янз бүрийн дарамт байна, нэг нүгүүлэх юм бол тийм үү? Янз бүрийн амлалт. За. Танд одоо юм амлалт ирж байна. Сонголт оруулах оруулахгүй дээр хөрдө дараагийн сонголт сонсохгүй бол тэгэн шүү. Ер нь энэ архыг бол би ганцхан юм дээр жишээ татчихлаа. Оюуны толгойн гэрийг батлах үед ерөнхий сайд байсан баяр намын дарга багтаа хэрэгэлсэн арга. Их олон гишүүнийг дараагийн сонголт чамайг дэмжихгүй сонгохгүй төсөл амлалтдаг, мөнгө амлалтдаг юм арсан гэж. Одоо бүгд тэрийг мэдчихэж байгаа шүү. Энэ аюултай. Танд бас яг ийм байдлаар дарамт ирж гэнэ. Өөрөөр хэлбэл намын бодлогыг одоо их хурл дээр дэмжихгүй эсрэг үг хэлээд байх юм бол дараагийн сонгуульд нэр дэвшүүлэхгүй шүү гэсэн юм дараа танд ирж гэнэ үү? Ер нь намын арайч тэгш хэлээг дараагийн сонгуульд хүрээгүй байна. За. Ер нь одоо намын одоо намын шинжлэх биелэгдэхгүй намын даргаын эсрэг явдаг гэдэг өс юм арай хорой гаргаад. Одоо миний одоо сонгогдсон тойрог төртөл одоо нэг огцруулаа гэх юм хүмүүсийг жагсаагаад ирүүлээд юм гэсэн юм бол гарсан. Энэ бол байдгүй юм би бол ч очирж байгаа мөрөөсөө байх. Тэгсэн нам хааж болно шүү дээ. Ухаан яагаад улсын дэж бүрддэггүй гэвэл тухайн нам бүлэгл үндсүүл зөрч аливаа хөө зөрчих юм бол хаах эрхтэй шүү дээ нээлт. Энийг ашиглаж байгаа хэрэгж байгаа юмөөсөө байхгүй. Тэгэл намын төрийн дээр гарсан дуугаал гэдэг яриад л улиглаал гэдэг одоо юм биш болохгүй шүү дээ. Одоогор бол танаа намын дүрмэнд одоо хөөх залт байхгүй учраас та арай л намаасаа хөөгдчихөө байж байгаа юм байна гэж ойлголоо. Ингээд та ер нь намын даргатайгаа хэрэг зэрэг таарамжтай байж чадчих ин ойрын үед ер нь нүүр тулж уулцсан нь. За ер нь уулзтал да. Энэ уулзаагүй харин нэг 2-7 хоног ч үгүй. Тэгээ байр сууриа солилцсон. Одоо зарим уулзсан тэгэх төрте хөөргөдчихсэн яриад байл гэж бодож байна. За ер нь үнэхээр одоо зарчим дээр нэлэхгүй ч юм байдаг. Ойлголцох хэлэн байдаг шүү дээ. Үнэхээр тэгж одоо ойлголцохгүй төрчлөдөд ахархгүй юм. Хувь хүнийхэн хувьд та одоо намрын 2 дагыг бол нэлээ сайн мэддэг байх гэж байрч байна л да. Их сайн мэддэг боллоо. Одоо жи хамтарч нам байгууллаа. Аа одоо мөрдөж хавчаад шүүгээр ялгаад шоронд байхад нь нэмдэгт байхад нь одоо би ч их л өмгөөлж хамгаалж явсан хүний тоонд одоо байгаа шүү дээ. Одоо тэр худлааг бол одоо бичлэг байр кино дүрс элдвэн байгаа л да. Тэр би бол одоо сайн мэднэ гэж өнөдөр хэлж чадна. Урд нь ч гэсэн одоо өөрийнх нь алж онжоос юм ч юмтай хандагч юм болс би. Би бол харин энийг л элен далангууд хэлтгэл хүн л дээ. Бусадтай адилхан одоо юу гэдэм байгаа юм. Айгаа төвдөөд тойроод хүрээлээд ингэх над гэдэм бол байхгүй шүү дээ. А ерөөсөө одоо хааныгаа шалдан байх нь хэлж чадахгүй байна гэдэг л одоо аюултайг байгаа шүү дээ тийм. Харин би нэг шүмжлэлтэй мэлэхэд улс төрийн нам шинж алдаж ийнү би намд олон дахин хэлж байгаа. Ягаад? Цөрийн хэвлэлээр ч хэлсэн. Энд чинь нэг хүнийг хамгаалж байгаа хөдөлгөөн шүү. Нэг хүний өгөөр явдаг юм шүү гэж болохгүй шүү. Би энэ байдлыг шүүмжлэлтэй хандж байгаа учраас аюулгүй магадгүй өөрөө ч одоо асуугаад байгаа гэсэн тэмдэгтэй албагталтаа тэнд тусгалж гэдэг юм уу тэгээд байх шиг байна л да. Намын тэрсэлдүүл толгоогүй гэж ярьдаг шүү. Намын даргатайгаа тэрсэлдүүл сонгуулийн карьер байхгүй л гэсэн үг үстэй. Тэрийг л харж чи хэрэв тэрэндээ хүрэх юм бол намын дарга бол их хурлын гишүүдэд хүүгээ цэрэгт явуулсан аав ээж шиг л хандах ёстой гэ та нэг ярьсаханд дурдсан байсан л та. Одоогийн үүссэн байдлыг үзэх юм бол төвшлөхөөс өрөхгүйсэн. Өөрөхөн намын дээр одоо төр байх хэрэгтэй. Төрийн дээр нам биш. Нам бол төр биш. Би нэг юм хэлдэг юм л дохойд одоо хууч утга 200 утгаар нам бол юу гэдэг төрийн бас байх болох. Засгийн өрхөд эрхэн төлөө тэмцэх нэг л онцлог та. Тэгэхээр шүү хүртэж байгаа. Тэгээч жоохон болохгүй л хаана бид нар хэлж байгаа асуудал дээр байхгүй. Дараагийн сонгуул хүртэл аав шиг нь хараас авах юм шүү дээ тийм ээ. За би хүүгийн эх орны одоо хэлийн мана гэж явуулсан. Миний хүү яаж ханд जैन. Тэгээ энэ үед тухайн нам огт оройлгүй байх гэсэн үг. Энэ хамгийн гол нь бол нам жин даасан юм бол хяналтын үүрэгтэй байх хэрэгтэй. Их хурл төв засагтаа явуулсан хүндээ хяналтын үүрэгтэй зөвлөх хэрэгтэй болдог байхаар ингэж өөрчлөхгүй л ерөөсөө болохгүй нэ. Ерөөсөө болохгүй. Энэ холддаг хэвээрээ, хутгаддаг хэвээрээ, нам нь ноёлддаг хэвээрээ
хахуул аваад гаргадаг хөвөр ийм байгаад шүү дээ өнөөдөр. Алтан үеийн газрыг огцруулсны дараагаар та намаас хөөгдөгтөрөө тулаад үлдсэн. Одоо тэгвэл сайхан бэлгийн газрыг огцруулах гайл бас танаа эвслийн бүлгийн гишүүд чинь гар утсаа суулгаад гүйж байгаа. Энэ нэр нь одоо хідэн гишүүний нэр одоо гар утсаа зурагдчихад байна. За эвслийн ч биш юм да. Ер нь зүгээр энэ газар шуравж олон жил явсан хідэн хүн голлоод ван бие тайсан гурав дөрөв юм гавтар нилээд ингээд долоо хумлаад гар утсаа суулсан. Төвний 16 бас ингээд дуусан. Арчсан намаас бол одоо 1-2 гишүүн байсан тэрийг одоо буцааж нэрийг одоо боловлуулна гэд намын дарга нь бас манай төлөөд ярьцлага өгөхдөө хэлсэн л тээ. Тэгэхээр буцаагаад 15 юм уу 14 болох магадлалтай юм байх гэж ойлгоод байгаа шээ. За энэ яг энийг өөрөө одоо өөртөө асуугараа өөрөөс энэ юу харуулж байгаа юм бэ? Намын дарга буцаагаад татуулна гэж юу харуулж байгаа юм? Энэ бол одоо төрийн дээр нам байгаа нэр шинж гэж би яг л одоо хэлмээр байна. Хоёрдугаар нь намын дарга тийм ирэх байхгүй шүү дээ. Одоо ухааныг татахгүй бол дараагийн сонгонд оруулахгүй төрөө чи бид нэр ярьсан юм гэх юм даа тийм ээ. Энийг л хэлж байгаа байхгүй. Энийг л юм байлгаж болохгүй. Танай Монгол Ард Түмсгэлт нам чинь энэ засгийн газарт одоо сайдныхаа суудлыг нэмэхдээ өршөөлийн хуулиар барьцаа хийж одоо засагт орсон гэж ойлгосон. Тэгтэл өршөөлийн хууль санаанд чинь нийцэж гараагүй учраас энэ засгийн газрыг огцруулах асуудлыг шантаж хийгээд тавиад байгаа юм болоо гэж хараад байгаа шүү дээ. Өгөө дээ. Яг ерөн зүгээр одоо өргөн барьсан санал болгосон нэмэлтхий хөссөн тэр хэмжээнд дийгдээгүй гэж хүн яаж болох нь баг. Тэгээ би ч гэсэн тэр саналыг эсрэг л өгсөн шүү дээ. Ер нь тэгж харагдаж байгаа шүү. Барьцаалуулсан гэж харагдаад байгаа. Тэгж харагдаж байгаа. Тэр өршөөлийн хуульд одоо жишээлбэл танаа намын дарга одоо бас тодорхой хэмжээгээр хамрагдах боломж байсан болов уу? Хамрагдсан шүү дээ. Ягаад гэвэл тэр нөгөө нэг одоо ерөнхийлөгч уужилсан. Тэр үчийн яаж шийдэлдэг үлдсэн хугацаанд ялгууд тооцох хугацаанд тэр өшөөгдсөн шүү дээ. Тэгэхээр одоо хамрагдсан зарим нэг нь та зарим нь одоо тэгэхэд бодлоор явгуй юм байгаа л багт. Гэтэл одоо өршөөлийн хууль санаанд нийцэж гараагүй учраас энэ засгийн газраас гарах шантажийг одоо хийгээд эхэлчлээ. Өөрөөр хэлбэл Монгол Ардын намтай дараагийн сонгуульд өвсөж орё гэд ахмадуудаараа одоо үг яриа гаргуулад эхэллээ л дээ. Энэ дээр та юу гэж харж байна? Тэрнтэй санал огт нийлэхгүй наач худлаа. Тэгээ энэ одоо улс төрийн нөхцөлөлийг хараад энэ өнгөрсөн хугацаагаа хараад эх орны хувь зээг хараад ингээ болохоор юус энэ хоёр нам эргэж хэл ямаа олж сонгуул дэвсэх ёстой гэсэн байр суурь хүчтэй явагдаж байгаа. Нийл явд. Биш тэлдэлтэй байгаа. Биер нь дэмжиж байгаа. Хэрвээ Ардын намтай сонгуул эвсэж орох асуудал үүсэх юм бол түүнээс нааш үндсэн арчсан нам гэсэн одоо найзаасаа салахд хүрэх үү яах вэ? Би одоо тийм бодоггүй л байна. Мм. Мөн одоо хоо намын хүрээнд тийм яригдаг байх гэж бодож байна. Ягаад тухайн нэрсээр нийлж болдгоо ч юм бодно шүү дээ. Энэ яриа бол өнөөдөр л яригдаг үйлчлэмээр. Цаашлаад намын их баяр гоо болон үндсэн арчсан намын дарга их сайхан хоёрын хооронд таарамж муутай байгаа гэсэн юм бас яриа гараад байна л да. Ер нь зүгээр 1-2 нүс бүхэл бүтэн одоо стрим хүчин одоо салдаг нийлдэг эвсдэг эвсдгүүд юм байж болохгүй шүү дээ. Тэгээ энийг бол тэгж ойлгосоо арай болохгүй гэж бодож байна. Тэгвэл энэ ч улс төрийн нам биш болж шүү дээ. Нэг хоёр өнөө компани шил юм болох нь шүү дээ, тийм ээ. Хоёр компани салан нийлэн нэгднэгэд энтэй адилхан болно шүү дээ. Би ингэж улс төрийн хүчинд хариуцлахгүй хандж болохгүй юм бай таарахгүй гэж бодож байна. Танай нам энэ засгийн газарт орохдоо арчсан намтай хамтарсан одоо гэрээ байгуулсан тэр гэрээнийхээ хүрээнд одоо ч гэсэн хамтарч ажиллаж байгаа гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэгэхээр энэ гэрээг та бас үнцэх хөл зөрчсөн гэж нэг шүүмжлээд байгаа санагдаж байна л да. Зүгээр энэ алтан хувийн ерөнхий сайд байхдаа намын дарагтаа хийсэн гэрээг би бол нэлийн хитэн залтай хөл зөрчсөн гэж ингэж тэгсэн. Эсрэг үсэж байна. Тухайн өөрийнхөө намын бич сайдыг огцруулахгүй зурхгүй ч гэх шиг нам бизнесийн одоо төсөлмөс авах ёстой ойч юм шиг ингэж болохгүй шүү дээ. Та 1999 онд Наран цэцэрлэгийн засгийн газарт хууль зүйн сайд байсан санагдаж байна. Тухайн үед бол одоо танхимын сайдар нь ерөнхий сайдтайгаа хамтарч ажиллахгүй гэдэг одоо огцрох бичигт гар хэсэг зурсан тэр сайдрын дотор та ганцаараа зураагүй үлдсэн гэж би сонссон юм бэ. За нэгдүгээр 9 яамтай байсан. Ерөнхий сайдтайгаа ингээд зөөхөн байсан гэсэн. Давхар дээлтэй байхаг уу? Одоо би хэлээд байгаа тийм ээ их хурлын гишүүн байх уу? Тэрээ гаднаас байсан. За нэг тийм хоёрдугаад унсан шалтгаан бол унгаах гэсэн шалтгаан бол их сайн үзэх хэвээр нийгэм таних мэдэх хэвээр ийм л зүйл байсан л да. Тэр үед тухайн казиногийн талихаа зургийг одоо амьсанд халдсан бүр гэсэн ийм хэрэг гарсан байсан уу. За тэгээ тэр эргэн шалгах явц тухайн казиногийн хэл ахуулын асуудал гарсан гэдэг ингээд их олон тийм бэрхшээлтэй үед би бол хуулийн сайд
болсон. Тэгээд ухаан гарцаагүй одоо их олон шугамар тогтсон хахуулын хэргийг би шалгуулъя гэж ингэж их хурлд оруулж асуудал босгож ирсэн юм дүүхтэй. Тэгээд шалгасан миний надтай надгүй шалгасан шүүх тогтоогоод ял өгсөн юм асуудал байт юм л да. Ер нь тэр гол шалтгаан болсон. Их хурлын олон гишүүнтэнд орсон байсан. Тэгээ яг уу янз бүрээр мултарсан л да. Тэгээд их хурлын тэр үеийн их хурлын гурван гишүүн ял эдэлж яваад ингэж одоо яасан юм төгөл вий л дээ. Тэгвэл үүний шалтгаан нь би бол ерөнхий сайдыг огсрох үндэслэл байхгүй гэсэн гэж хэлсэн. За яг ингээд цагаан болохоо зэрэг тэрийг бол нөгөө эрдэнтийн орцтой их хөвчлөхд Монголын тал нь одоо өөртөө авахыг санаач тоглосонгүй. Ерөөс одоогийн оюутлогоо таван толгой Монголын хэрэг хэцүү гэж ярьж штт. Тэрнээс аюултай юм болоо гэж шуугд дилдэж. Одоо махны машин ажиллаа яриагүй ч юм байхгүй. Тэр гол шалтгаан нь байсан. Тэр эрдэнтийн хойш эрдэнтийн тухай хойшны уусан бичгэмж хуурамч мурамч байсан гэсэн одоо хүртэл миний бодол хэдэл хатуу байдгийг. Тэгэл ийм болж байгаа л ингээл унгах аргаа олохтой. Мөн үү? Танхим кредитс одоо дээлийн хэрн зурулж байгаа. Ерөнхий сайтаа ажиллахгүй гэсэн юм гар авсаг авч байгаа унгаасан шүү дээ. Хоёр хүн гар авсараагүй нэг нь би бүр санаа та зөрөө зураагүй. А нөгөө нэг нь байгаль орчны сайдсан мэдээ сайхан одоо статистикийн газрын дараа гож байгаа. Тэр хүн бол эзгүй байгаад зураагүй. Ийм л юм. Зурхаар байсан юм лээ сүүлд нь одоо унгаасан зөв үс юм яа. Тэгэл хамгийн гол нь ерөнхий сайд битгэр тун жилдэд бас бүгдээрээ дахиад сайд болсон шүү дээ. Дахиад сайд болохын төлөө тийм тохироо хийж гарч сурж байгаа байхгүй юу? Энэ болж гэнэ үү? Хойд зөвхөн ерөнхий сайдыг солихын тулд ийм одоо нууц тактик хэрэгэлсэн байга. Тэр нь ерөнхий сайдыг нэгдэг учраас та дараагийн сайд болоог юм байна. Ерөнхий сайдыг унгаач танхим унчаад дунд нь шалгаж ирсэн юм гээд талаар болох юм л байсан. Тэгээд тэр зорилгодоо бас хүрсэн л дээ. Ямар нэгэн байдлаар хүрсэн гэж бодож. Шалгагдчихсан асуудал гэхээр одоо оо тэгэл янз бүрийн байсан. Бишүүтэй холбоотой асуудлыг тайлбарлах. Ер нь одоо талигаан тэр казиногийн асуудал байна. Тэгээд мухарлаад ингээл хэрмэгцсэн гэдэг ингээд одоо хөртлөө явж байгаа шүү дээ. Тэр юм шиг тогтсон хэрэг Монголд ховорхон байдаг цааш гарахгүй байх гэж би боддог шүү. Тухайн үед бол таны хууль зүйн сайд байхад 4-5 гишүүний асуудал орж ирсэн боловч 3 гишүүн нь ял сонссон гэж би ойлгож байгаа. Тэгтээ энэ 3 гишүүнийг хилмэгдсэн үгүй юу гэдэг дээр одоо ч гэсэн янз бүрийн одоо бодол байдаг. Та тэр үед тухайн үед бас хууль зүйн сайд байсан хүний хувьд их сургуульчид арай ойр байсан бах. Үнэхээр энэ хүмүүс хилмэгдсэн юм уу? Эсвэл одоо тодорхой хэмжээгээр авилгал авсан нь ямар нэгэн баримтаар нотлогдсон юм уу? Энийг шүүх шийдсэн шүү дээ. Надтай надгүй бид түрүүл шүүх шийдэж ялаа эдэлсэн юм асуудал. Тогтсон асуудал гарцаа. Харин их олон хүм 100-70% нь бологдсон явж явж тэгээд тиймэрхүү болсон. Зарим нэгэн гишүүний одоо 3 биш байсан гэдэг би түрүү хэлсэн. Одоо нэр хэлэхгүй гэхдээ миний бодлоор ухаан тийм ээ. Зарим нэгэн одоо эргэтэн дарахтны хэргийг бусд нь өөрч чад. Одоо хэрэг өөрнөд нэг айхтар юм биш үү? Тийм юм одоо явцсан болов уу миний хувийн бодлоос байт. Хана намаас засгийн газар цайд болсон ирүүлэн спортын сайд шилэг дамб бас авилгалын хэрэгт холбогдчихлоо. Мөн намын дарагчинч бас авилгалын асуудлаар бас ял сонсч ийсэн. Тэгэхээр тана намынханд энэ одоо улсын зорилготой дайралт байсан уу? Эсвэл үнэхээр одоо тохиолдлоор энэ хэргийг нь илүүлчих үү? Эсвэл улс төрийн өгөөш байсан уу гэд янз бүрийн бас там гараад байл та. Та юу гэж бодож байна? Хөөе одоо би шийдэв болоо гэргийн тухай ярихгүй. Аа ер нь одоо шийдэгцэн хэрэгдэн тохиол тодорхой ярих хэрэгтэй шүү дээ. За миний ажиллаж байгаа аль алилын юм бас үнний ортой байдаг болов уу гэж бодож байгаа. За ер нь миний сайн мэдж байгаа. Гэхдээ одоо хэлхийг нэг юм бол үнхээрийн үнүүдийг нь бол шалгаж яхад тийм ээ. Нийгмийн бухимдыг нийгмийн одоо ойлгохгүй талимдуулж өөрсдөө хэлмэгдлээ гэж ярих бол бас байна. Энэ бас байгаа шүү. Авилахтай энэ газрынхан үнэхээр одоо энэ асуудлыг одоо гүйцэтгэх ажиллагаа явуулж ирсэн байна. Тэгээд үйлдэл дээр нь барьчлаа. Тэгээд нам дотроосоо мэдээлсэн гэж яриад байгаа. Авилахыг мэдэхгүй. Тэр юм би харин хуралд ороод ирсэн чинь тийм асуудал болцсон байна лээ. Тий. Танай нам дотор бас нууц өрсөлдөөн байгаа учраас шилэг дамб сайдынхын судал болон гинсигийн судлыг аль алиг нь сонирхсон хүмүүс дотроосоо мэдээлэл өгсөн болов уу гэсэн юм хардлага байна. Мэдээлэл өгч яад болдгоо болно шүү дээ. Үнэн одоо үнэн хутлын тухайд ярих хэрэгтэй байхгүй. Яг үнэн дэс бүлтэг хохин болгоно шүү дээ. Үнэн дэс хохин болно. Гэтэ нэг намын хүн одоо нэг нам нэг ангийн би хамгийн гол битгий хулгай битгий эд
битий юм дөртлөж хамгийн түрүүнд тэр анхан шалтгаан болж хэлэх хэрэгтэй байхгүй юу? Юу гэж эдсэн гэж хэлмээр байдаг. Энэ одоо хон. Үнэхээр тогтж байгаа нь овчууд тийм ээ. Тэгээ өөрөө илэрхийлээ гэж ухаан нэлдүү ярьдаг тийм бас байж болохгүй. Их өндөр төвшөнд гэж яаж байгаа би бол эсэргүүцэж байгаа. Би бол мэдэн төвтэй хэлэхгүй. Болгож байгаа. Тэгэхээр одоо шилэг дам сайдын оронд хэнийг сайдар тавих тухай танаа нам дотор ярьж байгаа юу? Тэгээ би нэг ороогүй мэдэхгүй байна. Ер нь одоо ярих хэрэгтэй гэж бодож чинь зүгээр. Өнөөдрийн байдлаар ахын би шалар сайд хасварч байгааг мэдэж байна. Тухайн бодлогын ямыг тэр одоо салбараа дэндүү сайн мэддэг. Одоо шалгасан тийм хүн авч явахгүй зүгээр одоо шагналын юм шиг энэ тэнд очиод ингээд янз бүрийн өөр мөрөлдөөн очиод сонирн байдал орно шүү дээ. Тийм ээ. Тэр цэцэд нэг асуудал өгсөн тэр нь цагаан суургийн ордод төр 34% эзэмших гэхээр мөнгө байхгүй учраас одоо маг компанид 100% эзэмшүүлээ гэсэн шийдвэр гаргасны та эсрэг үзэлцэд хандсан. Цэц ямар хариу өгсөн бэ? Цэц одоо тэр анхны геологи хайгуул хийсэн зарлал төлсөн төлөөгөө тухай ярьж байгаа л тэгэл тэгэл зүгэл гаргаж суул зэрчгэл гаргаж байна. Их хурлын шиг биш өөр юм ярьсан шүү дээ. Би өөр юм ярьсан. Ягаад гэвэл ухаан стратеги ордоо. 34% нь одоо төр эзэмших хэвээр ард түмэндөө илүү өдөртөө өгөх хэрэгтэй гэдэг юм аль би барьж ярьж байгаа хэрэг шүү дээ. За тэр мөнгөгүй гэдэг янз бүр ойлгож болно шүү дээ хүнч тийм бит. Заавал өнөөдөр төлөгж төрөө шахаж болохгүй шүү дээ. Ашгаасаа өгч болох байсан. Ямс ард түмний мэдлийн өчнө хүн гэсэн бас байх хэрэгтэй байсан байхгүй дээ тийм ээ. Хоёр дугаар яг тэр юм ухаан тэр мөнгө тусдаа да ингээл хамгийн төөж аваад тийм гэж бас хүн бодмоор. Стратегийн бүх ордыг гэж гулгуулах, говчлуулах ийм одоо үд хаалга тэр нэгдсэн шүү. Энд энэ дүр шидр ухшаас гадна хууль ус. Тэн чин цаана ямар ч юм яасан байж мэднэ. Би бол одоо хардах хэрэгтэй гэж бодож байна. Тэгээ мөнгөтэй усын ойрхон дамархан ордог ийм юм байл булаа юм болно шүү дээ. Эрдэнэс тавталгын ажилчид энэ өөрсдийнхөө одоо эрх ашгийг хамгаалах гэдэг одоо зарим нь өөригөө хүртэл шатаал л да. Тэгэхээр энэ ийм хурц хэмжээнд асуудлыг тавьж явах түр яагаад анхаарахгүй байна гэсэн юм шүүмжил гараад байна л да. Түр анхаарахгүй шанхаарч байгаа шүү дээ. Түрүү маш том ловер хэрэгтэн талсан зогсоож ихрүүлж чадсан гэж би одоо өнөөдөр хүртэл хатуу байлгаж байгаа шүү дээ. Энэ нийгэмд яг хорц цэцлэн шийдэхгүй бол ийм л юм төрнө л дээ. Ямар ч юм энэ. Ямар ч асуудал одоо хэлтийн компани мэдээлэлд очих одоо дургуй байгаа болоод энэ эсэргүүцлээ илэрхийлдэг ахш байна л дээ. Хятадын компани мэдээлэлд очих гэдэг одоо өнөөдөр шийдэхгүй л байгаа шүү дээ. Эрс тав талгаа ажиллаж байгаа хэмээрэлээ ажил байгаа. Тэгээ энэ чи ингэж ухаан нийгэмдээ буруу тусдаг байхгүй тийм ээ. Энд учрын ялахгүй хүмүүс янз бүр хандна. Газар авны буруу зөрүү ойлголт чинь тэгэхээр зэрэг анхаарах хэрэгтэй гэж тал талд. Улс төрт ороод одоо 25 6 жил болчлоо. Энэ хугацаанд та хууль зүйн сайдч байж үзсэн их хурлын гишүүнч байж үзлээ. Улсын байгууллагын гишүүнч байлаа. Тэгэхээр энэ хугацаанд таны хөрөнгө орлого ер нь хэр зэрэг нэмэгдсэн бэ? Тодорхой хэмжээгээр улс төрт ер нь тууштай явхад ард нь бас бизнесийн санхүүжилт хэрэгтэй байдаг гэж би ойлгодог л та. Яг үгүй би одоо миний бид нар бүгэлсэн барьсан бодо бүгд байж байгаа шүү дээ. Наад ямар ч юм нэмдэг. Би ирээд улсын байгууллагын гишүүнээс депутат байсан үнэн. Одоо гаргаа тавьчихлаа одоо наад яг төчлөлтөө тийм уурхатаа юу гэдэг юм тийм ээ эцэг ус гаргаа тавилт. Тийм орд хаштай юу гэдэг юм тийм. Байхгүй хүний яг үрдэний нэг ундаг машин байгаа. Орон сууц маань тэл өөр нэмэлт орлого байхгүй гэж хэлмээр байна. Хулгай хийх, хувийн бизнес байхгүй. Хулгай хийх. Дээр нь төлөвлөх эсрэг тэмцэж байгаа шүү дээ. Миний мэрэгчлөөр тийм да. Биш прокурорын хүн шүү дээ. Тэгэхээр яг би бол ажихуй байгуулж үзсэн шүү. Ямар чиглэлээр? Би нэг хотлын нефт худалдаа компани байгуулад 94 онд яваа. Тэгээд мөтгөн тэгээд тэр дээрэндүүлээд нэг алгуулсан доо. Дээрэндүүлээд хийсэн. Азарсан нефтээ хүнд хувааж өгөөд дээрэндүүл ингээд альчгүй болсон. Улаан цуглогыг авчих юм бол нефт аваад өгөхгүй л байхгүй. Борлуулалтаар авал өх, буцаад өхгүй л байхгүй наадхан тийм ээ. Тий. Энэ зөрөгтэй тийм анх бизнес хийж эхэлсэн. Одоо улсын байгууллагын дараа шүү. Тэгээд тэр маань яваагүй. Тэгээд тамган дараа гулсан дөрөв давж болсон, хувь зүйн сэтгэлс нь огсорсон тэгээд тийш. Та тэгээд энэ дэрэмдүүлсэн асуудал цааш шүүхөр яваад шүүхөрөө 3 жил явжгаад арехтны нойлж орлого болж авсан л да. Тий. Хамгийн гол нь том зэйл авсан тэрийг хаасан дээр баярлсан. Төрөөд хаачгад үлдсэн дээр нь тэгж харил дээ. Хэр хэмжээний одоо мөнгөний асуудал ирсэн юм бэ ер нь? Одоо энэ борлуулалтын орлогоос нь та өө тэр үе тухайн 500 сая долларын зээл аваад шатгаа хатварсан хэрэг л дээ. Тэгээ буцаагаад яг хүүтэй ингээд 2 сарын сард банкны хөөгөө өгөл үлдсэн дээр нь альчгүй шатаа л гэхэл. Тэр нь ойлд юм байгаа ч тийм ээ.
Тэгэхээр таныг одоо дээрэмцэн тэр хүн чинь тантай эргээд олон хүн учир олж чадсан. Олон компани аваад тэгэл борлоо биш сав суулга гэж юм байхгүй шүү дээ нэвтэд зүгж байгаа. Тэгээ хүний сав нь тэгэл ингээл алга болоод. Аа, чонд хонд хадгалуулсан гэж шиг болсон юм байх л та тийм үү. Энийг би юунд ярьж байгаа гэхээр ерөөс нь над нэмэгдэл орлого байхгүй гэдэг утгаараа л одоо компани байхгүй л тэгээд зөвхөн хуульцсан сайд байх чинь жишээлбэл таныг бас энэ асуудал дээр одоо хүн томилоод өгөөч, ажилд оруулаад өгөөч, эсвэл энэ тендерт оруулаад өгөөч гэж ямар нэгэн байдлаар гуйлт хийржсэн нь. Ажилд хүн томилохгүй сайд гэж хаашаа ярьсан байх. А ингэж тавьж ийм бүтээж өгснөөр л ингэж авъя уу гэсэн над байх. Би тэр өөрөө тийм бол би тийм мэдрэлтэхгүй казино гэх гэж тийм. Тэгж өөр нөргүй болоод анаацсан. Та чи хэдэн бүтээлээ ер нь хүүхдүүд таны бас яг хүссэн хэмжээнд бас төлөвшөж чадсан гэж та үзэж байна. Би дөрөв хүүхдтэй төлөвшөө төлөвшлгүй байхад. Нэг л байгаа нь бусдын дом болцсон. Бүгд л өөрийн ертөнцөмч нь өөрийн хоорон замаар явж байгаа. А би харин боловсрол олгож чадсан гэж бодож байгаа. Би ингэж зүтгэег үү ингэж явга ажихуу хөөсөн бол тэдэндээ илүү л онцтой амьдралд нэмрэх байсан байх гэж одоо бодож байна. Одоо хүүхд нэр болчдаг юм шиг бид нэр утгаараа болоо. Амьдралд нь Сургуулийн жишгээр явсан уу эсвэл арай өөр тусгай сургуультаар сургуулаар явсан уу гэж асуугаад байгаа юм л даа. Үдээ бөө тэгэл олон жишээл явж байгаа хгүй. Гадаад талаас миний уусч нь чадсан. Одоо миний уусч нь хүүхдүүдэнд туслаад ийм гэсэн ажхуйтай болгоцгоо яа гэвэл над тийм огтхон ч байхгүй. Би зөвхөн одоо бас боддөө шүү дээ. Туслах хэмжээний ажилт төр хийх байсан юм шиг байна. Тэр жишээнд боддоо тэгт ямар хүүхдүүд нь болоо л яваа учраас бодож юу хөт. Хүүхдүүдэд туслах гарахт та өөрөө бас байр сав биш юм гэж үг чадахгүй байхгүй юм байхгүй. Өөртөө л амьдрал авчих. Би ч өөрөө тэгж явсан учраас хон тэрийг би юм бодохгүй байна шүү дээ. Харин ч би тагаад ингээл явах л ёстой юм чинь тийм байт. Танд ер нь зөвөр бусдын мэдтгэв нуухт мэл авьяас байгаа юу? Гэхдээ миний бүхэл авьяас хэл шүүд. Надыг мэдэх хүмүүс сайн мэдэн шүү тийм ээ. Залуу үедээ сонирч явсан удаа спорт. Ямар спортод та илүү дуртай? Би сакс бокс. Би боксыг хийсэн ногдөг. Ирэн залуу бас одоо ч гэсэн. Оо за за. Хоёрт мат дугуул мөгөл бас явж байна. Одоо ч гэсэн бокс 10 жил байхдаа бас анги 1 2 дугаар атман гэж энэ. Хүмүүс яг тийм хэмжээнд явж байлаа шүү дээ. Тэгээ энэ яг бисра удаа яриалаа бас нарга юм л да. А би сакс гэсэн ногддаг байсан. Тэгээ сүулдэ гитар сайн тоглодог байсан. 1966 данг эхлүүлт гитар гарсан юм. Өвөл байсан цаг 23 төгрөгийн үнэтэй би 6 дугаар ангид мөнгө байхгүй. Авах хүсэл жигтэй хэн шатаж яадаг. Ээждээ хэлсэн чинь ээж аваас мөнгө гоод авчихсан. Тэгээ би найзтайгаа очсон. Тэр найз минь галсан бат байсан. Өө тийм үү? Тий. Одоо найд одоо мэддэг хүн хэлээ. Тэгээ асраад хойлоо. 100 дарын гэрт очиж та подизнд хөглөөж исэн юм төгтэй. Өө зөв. Тэгээ би сүлд нь гайгүй тоглолтог болоод оюутан байхдаа одоо хой зүүн сайдаас нь лувсан ч би Цэргийн прокурорсан Хатанбаатар биднээс оюутны ансамбл тоглодог монголчууд тэр үедээ ирэхэд дөрөгж лээс одоо мэдэх усыг асуугаараа гэж хэлмээр байна. 1971-ээс 77 хүртэл одоо ирэхэд цуутаа явсан. Хөрөлдөд одоо нэртэй явсан гэж хэлмээр байна. Тухайн үед ихшгүүр тийм үнэтэй байсан хөгжмийг хүүгийнхаа нэг гуйснаар авч өгнө гэдэг ээж ав танд бас нэлээд таныг нэлээд ойлгодог байсан юм байна тийм үү? Я хавьяасыг үнэлдэг байсан ба. Би гормон тоглодог байсан тэр үедээ бол тийм. Тэгэл нэг л авсан юм хөргөнө гэж бодсон юм уу? Гэт нэг гоогаагүй ихгүй байсан доо. Одоо нэг 7 8 хоног уушсан баг. Тэгэл хөрх юм аваад өгсөн. Ээж аав тань ер нь ямар шоухан ажил эрхэлдэг хүмүүс байсан бол? Аав цэргийн хунасаар явсан. Ээж одоо ажилгүй шахам 7 8 хүн таарсан тийм л хүн байсан. Бас боддог юм л да. Бас авьяаж байгаа байл болсон. Лэж боддог. Гэт ачинь хариулдаг хаа байх юм хүм барахгүй ш. Тэр сүүлд ээж маань бурхан болсон. Аа маань харин байна да. 90 гаруй настай хүн байж энэ. Йоо сайхан. Тий. Гуйнтай минь. Одоо танд ер нь бас хаяа бас зөвлөгөө өгдөг үү? Ер нь бас хаяа хоёр нэг хальт уус төр ярих уу яах вэ? Аавтайгаа ер нь. Ер нь хүн 100 хүрсэн ч гэсэн аав ээжтэй хөвгтөл байдаг гэж. Би одоо уншсан ч гэсэн тэрний шиг нөгөө бол байхгүй. Очоод надад зөвлөн өөрийнхөө хэлн ярин бас зэмлэн бухимд нь баярлна. Бүхэл юм байгаа шүү. Таны улс төрийн карьерийн түүхийг анзаараад байхад та бас 2-3 удаа нам солилцсон юм аа да янз нь. 2-3 бишээ. Би энэ 2-3 одоо анх эхлээд би Монгол Ардын Улсад бас 92-нд гарч нам байгуулсан Сэргэмтэн нам байт. Тэр нам маань 92-ны сонгуулийн дараа ялагдсан намуутай нэг нам бас ардсан нам. Тэгэл нэг одоо нам солилцсон гэж хүн ойлгодог баг. Тэгээ ардсан намаас хизээ та буцаад сонгуулийн нам руу явчихсан. Орсон нас өрөөсөө гараа. Би чинь
хамгийн даргалхтай арцт нь тэр нийлсэн намаас өрөвлөгөө гарсан. А тэгээ би одоо олон жил устдч ороогүй юу ч хийгээгүй олон жил ингээд явж байгаа. Тэгээ сүлд нь Монгол ард төсөлтөө сэргэм байгуулна тэрэл ингээд оролцож явсан хэрэгтэй юм л юм баг. За энд хүн хэллэг нэг олон нам солиал одоо бараг эх орноос урамж байгаа юм шиг. Би ерөөсөө үзэл бодлоос өнөөдөр нэг санч чухраагүй. Би хин нэгэн хүн эсвэл хүн дагад ойлгомт долоож явдаг хүн биш үү хатуу байлдаг. Тэгээ санал нэмэхгүй л яваал өгөл дэж тийм шүү дээ. Заавал тэр нийлэхгүй юм тааш барилдсан сух юу юм би гэж боддог байхгүй. Их хурлын дээд дарганы цалин их хурлын гишүүдийнхээс арай дээр үү одоо арай ялгаатай яв гэж асуух гэдэг юм л да. Гүдээ тэг нэг жоохон ял би нэг яадаг шүү дээ. Зөрөг нэг яадаг шүү дээ. Тийм гэж мэдэхгүй л энэ ойролцоол. Хангамжийн арай өөр байдаг уу? Зүгээр унаа одоо туслах. Албаны машинтай өөр ямар хангамж байдаг? Утас хоолын мөнгөн дээр басна. Ажиллах шүү дээ. Гүд юм байхгүй шүү дээ. Тэгэхээр та одоо бол одоо энэ дан гişüüнийхээ цалингаар л амьдарч байна гэсэн үг. Өөр юу хэрэгтэй надаа? Зүгээр энэс өмнө та их хурд орж ирээгүй байхдаа бас өөр одоо аргаар одоо тодорхой хэмжээгээр орлого олдог байсан уу гэж асуугаад байна л та. Өө би ч н хуульчин хаяа өмгөөл хийдэг байсан. Би аж ахуй маргаан л өмгөөлдөг, арбитрийн маргаан. Нэг олон биш л дээ. Тэгтээ том том маргаантай өмгөөлөж одоо бас хүн амьдрах хэрэгтэй байд. Юу нэлээ мэрэгдэл байгаа лээ тийм байт. Одоо тедэн сая гэж одоо жишээлбэл тийм тариф байдггүй л гэж асуугаад байгаа юм л дээ. Хүл дээ. Яг өмгөөлж байгаа маргаж байгаа юмныхаа тодорхой хуваарь л ярина шүү дээ. 10 хүртэлээр 5 хүртэл хуваарь гэдэг юм ярьдаг л да тийм. Таны прокурор байхдаа Цэдэн Балгыг бас байцааж исэн гэж нэг хэвлэл бичсэн байсан л да. За Цэдэн Балгыг одоо бурхан бол одоо цалигаачлахт энэ дасч оршуулах үед нь гэрүүлэх хүний төрийн прокурорд асуусан байт. Багтлаг жүрхи прокуратаа алтан үе гэж мөрд байж гарч ирсэн олортой. Энэ үе юмэг над руу сонь нэг гүтгэж битсэн байлээ. Би их хурлын баг хурлын гишүүн чинь энд орж явахгүй тодорхой хугацааны хувьд биш энэ гүтгэлэг 90 оны нэг сонгуульд орохынхаа өмнө хойно хойл одоо уулзсан. Тэгээ комиссийн ахалж байгаа хүний одоо ч уулзахгүй. Энэ бол байцалт ерөөсөө биш. Одоо нэг биеийн байдал нь ямар ч байна. Асууж болох уугүй юу гэдэг танд ятсан юм шиг. Тэгээ би хэлсэнгүй би одоо бас даалгавар аваад ирсэн очиж биеийн байдал харчих. Гэсэн сүйдээ тэг. За чи нэгдүгээр ямар зур хөрөг авахгүй шүү таад. Хоёрдугаар Монголоор ярихгүй шүү гэсэн. Орсоор яриа гэсэн. За би заал гэсэн. Тэгээ ороод ингээд долоо өрөөтэй гэж над харуулж ирсэн. Тэгээд өрөөгөө танилцуулсан. Манай том өнгө өрөө, баг өрөө. Тэгээ бал дээр харагдаа байхгүй. Тэгээд би гайхгүй одоо байхгүй байхгүй байх юм биш байгаа гэж. Тэгсэн чинь нэг настай орс хүн сугдсан гарч ирсэн өрөөнөөс нь. Тэр дожоод орж байгаа нь одоо очих үед өмсчихсэн алга хөвцтэйгаа гарч ирсэн. Тэгээд надыг харчихад оо цогцсаад хүн нутгийн хүү ирсэн байна гэдэг ингээд зүйл. За би мэдлээд мэдээд ингээд. Тэгээд нэр асуусан. Я нэрээ хэлсэн. Тэгээд суугаад хууч өрсөн. Хаан төгссөн гэж асууж байна. Эрхүү төгссөн. Би бас эрхүү төгссөн гэдэг. Альфаг төгссөн гэдэг ингээд. Ингээд нэг байх ярьж байгаа. Тэгээд дахиад нэр асуусан. Тэгээд би нэг 30 минут л одоо минд мэд танд ярьсан да. Ойрцон. Тэгээд оюутан ахуй цагаа ярьсан Москвад бид гэрээг санддаг байсан гэж ярьсан. Тэгээд ахаад нэр асуусан. Тэгээд би нэг 30 минут уулзах тухайн дөрөв удаа нэр асуухгүй нэр чинь юм блэ гэж. Тэгээд би бодсон л урд нь ус тийм ойлголттой явсан за. Ям санахгүй байгаа юм байна л гэж бодсон. Тэгэл одоо филат угаанаа хэлсэн л даа. Иймэрхүү л одоо яри хөрөтэй байх шүү дээ. Тэгээ таамаас чинь эр өмөрөө үсгэн шалхна гал ингээл яаж ингээд байгаа ингээд идэгсэн. Тэгээ би ойлгож байна уу? Тийм байхгүй. Ингээл одоо эхний уулзалт дээр ясан. Дан орсор ирсэн. Тэгэхээр орсор л. Гэхдээ сүлдээ тэгэл Монгол усланд хойлоо. Уулзсан. Тэгээ филат угаан дээр хойлоо харцтай орсоо би ярьж байгаа. Дотор орхоо Монголоор яриа л тэгэл. Тэгэл Москва явж ирсэн, төгсөд Москва явсан, онц төгссөн гэж ярьж ирсэн, грек санаг ярьсан. Харин надыг ингээд гарах үед энэ байр маань самбуугаан байшин гэж ярьж ирсэн. Аа тэгэд ханд нэг дөрвөн сайхан тосон зург байналаа. Тэнийг шүүхүү одоо маршланд билүүлсэн зург гэх нэлийн хэнтэд бахархалтай ярьсан. Тэгэл эргэл нутаг ямар шүү вэ? Нуттай очихсан л гэж асуусан. Тэг би үнэхээр одоо нутга их орно санджээ л гэж дотор бодож байсан. Хоёрдугаар би бол одоо цал хөөхөд тэр бидний тэр чинь маршал байна шүү дээ. Монголын төрийн тэргүй явсан би одоо уулзж байгааг бодохоо зэрэг бараг зүуд юм уу ч гэж бодмоо тийм бодол төрж ирсэн л да. Одоо ингээд сонгуул ойртож байна. Та дараагийн сонгуульд ер нь
нэр дэвшигсэн бодол байна уу? Хэрвээ намаас тань таныг нэр дэвшүүлэхгүй бол та дараг ялах нь юу байх вэ? Тэр тухайга бодож юмчсан уу? Бодоогүй. Тий, ер нь бодох нь зөв л дээ. Бодох нь зөв. Ер нь одоо өөр намыг сонгох уу, эсвэл бие даах уу гэдээ бас бодож байгаа бах тийм. Ян зүрийн юм байна шүү дээ. Миний эрхийн асуудал шүү дээ. Яг өнөөдөр тэл миний хувьд арай ихтэй. Тийм юм энэ тийм дэвшин дэвшгүй тухай ярихгүй. Сая өнгөрсөн сонгуулиар та тойргоос гарч ирсэн. Тэгтээ хэр хэмжээний зардал гаргасан бэ? Одоо эрс сонгуульд бас тэр юм тэрнээс ч илүү зардал гарах шаардлага гарах бах тийм. Тэг би одоо хүн дэлхээс харин итгэхгүй байх шиг байна. Нөгөө нэг өнцгөөд батлсан гэдэг гүшүүн болго ёо хүн болгонд. Аа. Нэг орон сусны төсөл гэдэг 70 сая төгрөг өгөөд явсан. Тэгсэн. Тэрний 100% зарцуулсан. Аа. Яг толго тайлан байлан бүх юм байж л байгаа л да. 70 сая төгрөг гаргаж байхгүй гэж хүн ярьж байгаа юм чинь. Тийм үү. Тэр ч юм эрдэнэт гэж байгаа юм чинь одоо хүн юу хөшлөх үү тэгээд ярьж. Нэр дэвшүүлэхээ хавьд бол бас ханд өгдөг тал байдаг шүү дээ тий. Ян зүйл л дээ. Би энэ өнгөссөн тухай би өгчөндөө ямар юм байх вэ? За ингээд бидний ярилцах цаг дуусч ингээд дэлгэрэнгүй сайхан ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр сонгуулийн хуулийг нэг сарын хугацаанд дөрвөн янзын хувилбар дундаас нэг гайгүй хувилбар гаргаад баталчих байх гэсэн юм одоо хүлээлт үүсээд байна. Нөгөө талаар үндсэн хуулийг хэрвээ одоо өнгөрсөн үлдэж байгаа нэг сарын хугацаанд баталж амжих юм бол бас өмнөх шигээ дордуулсан 7 өөрчлөлт хийчихгүй үнэхээр бас дэвшилтэй өөрчлөлт хийх байхаа гэсэн юм найдлага байна. Ингээд энэ бүх өөрчлөлт нь та бас хуульч хүний хувьд хувь нэмрээ оруулж ажилласаа гэж үсэн. Ингээд таны цаашдын ажилд амжилт хүсье. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар улсын хурлын дэд дарга логин цаг оролцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа.